안녕하세요. 3 дахь дугаар маань эхлэх чинь. Тэгээд өнөөдөр би болохоор ганцаараа биш бигнүүдтэй ирсэн байна. Бэлээ. Тэгээд бид хоёр болохоор Spos гэдэг ресторан дээр ер нь бол ингээ Аз хоолнууд гардаг ресторан юм байна. Тэгээд өнөөдөр дан ганц солонгос хоол гэхгүйгээр Япон хятад хоолн дээр бас сүүжүү маань яаж гоё тохирохыг харахаар тэгээд ирсэн байна. Хүү Вэ пүү. Алыг жав. хуурай шарсан амжиг. Мэдчихэ. Яарч. Би хятад хоолнд орохоор хуурай шарсан авирга амар авдаг. Фоо. Юу шүү дээ. Асгач үү. Асгаа загнуулж чинь. Үу, өнөр нь амар гоё. Чи ч бас халуун ногоонд дуртай тий. Аа. Энэ халуун ногоо чамд тэгвэл яг болох юм байна. За, итадакимас. Итадакимас. За. Гэтэ энэ надад дэвштэй тий энэ хуурай шарсан хавирга аа юутай оригинал амттай сүүжүүтэй аим гоё хослох юм шиг шууд бууж байна. Ер нь бол Тийм үү? Аа. 10 16 16 градус. 16%? Тийм. Зя. За би чамд хундаглаад өгье. Аа яана. Гүт. Таад хүчтэй. Йоо ёо. Аа. Сурсан шүү. Нэрч тоо. За манай нэс давхараас лого бичиж байгаа. За. За. Назаа харигдал дугаас. Оо, тэ. Оо. Вэштэй. За манайт. Сайн за баярлалаа. За. Өө эхлээд жаахан юмаа идчихэж байгаа дуух байсан уу? Та гэс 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 бодож. За. За. Жан. Жан. Камбай. Камбай. Оо. За шууд. Оо. Зүлх юм байж шиг. За. Амд ороо шууд бутарч байна. Мм. Зүлх юм, зүлх юм. Хойлоо шүдний аппараттай болохоор ер нь хатуу мэдэхэд амар хэцүү байдаг тийм. Би амар зүлх юм. Тэгээд камерны өмнө хаад идлээ. Яаж идэж байгаа бол санаа зовтны байна тийм шиг. Би бүр ихэндээ санаа зовж байгаа. Сүүл рүүгээ бүр ингээд чихэж мэхэд. Сүүж орж ирсэн. Харин энэ сүүж ингээд амар зөөлхөн мөртлөө ингээд шууд ингээд амар хөөрхөн халаачтай юм лээ. Сайн ингээд байж гинт шууд гинт мэдрэмж өгч шүү. Фу, эгүй эгүй юм бэ. За, хойлоо энэ юу? Яксоба? За, Яксоба. хуурай хавраг бол амар гоё. Гал байна. Яксобаны хамгийн гол юм нь Гомон. Гомон, гоёс гомон. амтлагч нь бол яг болж байна. Турсан шүн. Аа. Турсан шүн. Ноол. За одоо тэгвэл жимсдэг нь амсаж үзье заяа. За. Амсаж үзье гэж үзүүлье. Их чинь чамд. Чи үзтээ би яаж үзэх юм? Чи үзтээ би яаж үзэх юм? Аа? Чи өөрөө үзтээ би яаж үзэх юм бэ гэж аахгүй юу? Би чамд энэ сүүжүүний амтыг үзүүлье гэж аахгүй юу? Зүү юм бэ? Ямар ч зүү юм аа. За. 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 За хоёр дахь нь тортой. Аа. Оо. Фу. Би мантуутай гахаа maaхан дээш дээ амар дуртай. Тэгээд гахаа maaхан амар гоё зөөлхөн байх ёстой. Хм гал юм. Жон тонкацу. Мм. Гаднахан шаржсан мөртлөө доторхон зөөлхөн байна дээ. Юу. Хм. Надад энэ энэ яг энэ салаад нь хамгийн чухал байгаа. Японы энэ салаад ер нь хамгийн чухал. Энэ ямар ямар салаад идэв? Байцааны салаад. Цагаан дөрд байцааны нэмтэн салаад уу? Тийм. Гэтэ яг нэрийг би мартчихжээ. Юу яана. Камер зүлхтэй. За одоо мантуудаа гахаа маа хэдий. Мантуу нь юм том юм байна, амар гоё. Тэг махан ч гэсэн амар том. Зарим газар орохоор нөгөө мантуу нь эндээ ирээд дуусчихдээ шүү дээ. Үнээр пимбис юм тий. Тэ. Тэгснэ бас гоё нэмэгхэн. Томгор. Бүк бүк. Нэг өөр юмнуудтай хамтдаа холиод идэл гоё юм шүү. Тэгээд. Энд чи барыг сэндвичлээд идэн гэсэн үг үстэй. Тэ? Энд ч амар үеигөө. Энэ халуун гот чи. Одоо би энийг ингэх гээд байгаа байхгүй нөгөө камерын дээр гардаг шиг Ямар кино? Солонгос. За би нүдэж үзээд хийхлээ. За одоо. Үу! Саяных бүр амар гоё болсон. Ямар цааш амсаж үзье. Тэгээ арай өөрөөр ус ууж мууж болдог аргууд байдаг юм шүү дээ. Амар гоё. Энийг чи нөгөө ингэдэг гэсэн юм таас. Ингээд энийгээ ингээд зүрх болгоод ингээд А тэгээ нөгөө крашлдаг хүн лүгээ. хайртай хайртай хүндээ ингээд бас зүгээр уучихгүй бас яаж зүгээр уух вэ гэсэн. Тэгснээ өө ингэдэг гэсэн. Харуулт юм шүү. Ингэдэг гэсэн. Ингэж тавьчаад Оо заяа. яна. Тэгээ крашлдаг хүнийхээ урд ингээд суудаг ингээд тавьдаг гинэ. Тэнгүүд нөгөөх нь зөвшөөрч явах юм бол ингээ яадаг чи хийж өгдөг ч юм уу тэг ингээд зөвшөөрөхгүй байх юм бол Үгүй. Үгүй. Бөө бөөнөрөө сууж ирснийхаа дараа нэг юм тэмэнээс том тэндүү шиг ингээд орсон ингээд тавьчихтай бас эвгүй үсттэй. Зүгээр ингээд харг ингээд чиг рүү ингээд зүгүүл ингээд өөрийнх нь нэг чиг рүү ингэчтیں гэсэн шүү дээ. Оо. Тэгээ ингээд нөгөөт нь хандыг авах нь уу авахгүй нь хэр согтуу байна уу? Оо яна. Эсвэл нөгөө ингэж тоглолдог бас. Ингээд олуулаа ууж байгаа тохиолдолд нэгийг Аа ингээд үү. тэг ингээд нэг нь даалгамаар байх юм бол үгүй нэгнээрээ даалгамаар байх юм бол ингэж агаад Хаа газар нэг юм даалгуулах бас асуудал байх юм ба тий. тэгээ ингээд бүгд ингээд няслаад явна нэг нэгээрээ. Тэгээ ингээд нясалж нясалж гаад хамгийн ингээд нөгөө няслаад нөгөө энийг ингээд унгаасан хүн нь даадаг ч юм уу те тэгэж шийтгэлтэй бас тоглодог. Чөнөд дааж шүү. Аа. Энэ нөгөө миний сөөжүүтэй, энгийн сөөжүүтэй хайлсан пив маань амар гоё орж байна. Би юутай хайлтал юутай нөгөө юу лээ нөгөө Би ер нь бол жимстэйтэй биш тэ пивийг хольж уух дургу. Тийм. Жимстэйг яг дангаар нуухаар амх нь гоё. Гэтэ ингээд сөөжүү чинь яг нөгөө нэг юм арх юм шиг мөртлөөс бас арай өөр. Ингээд юу юм ч юм те. Тэнгүүтлэр нэг юм юу юм шүү. Коктейл шит болоод болчоор ингээд юу ч болоод болчоор Юутай ч холь тий холигдчих яавал болдог. яачаар үчиг айгу цэвэрхэн авч явдаг юм шүү. Би зүр унахчих уу? Би чадахгүй. Тэр Би унахчих зүгээр. Унаг унаг. Унагж болдсон шүү дээ. Аа. Эсвэл ингэдэй нөгөө нэг заавал стакана дотор нь хийхгүйгээр сөөжүүгээ ингэж хийснээ ингээ халбаар ингээд Аа, ёроол тий, руу тий, нэг ингээд тий. Тэгчингүүд ингээд нөгөө А, тий, нэг амар арай гоё өөр нэг юм. холигддог. Халбаар тэгтийн. Тэрнийх болоод шүү дээ. За. Жан. За. За тэгээд байна шүү дээ чамд энэ бас нэг амсаагүй хоёр амтны заяо. Йогурттай амар таалагдана. Йогурт уу? Амар юм шинэлэг амт үлээ. А тийм үү? Ийм галцгаар амт үлээ. Энэ болохоор йогурттай. Хараач тийм камерын гоо зүг байгаа өстэй жоохон. Үгүй мэдхгүй би бол бүр тоохооч байсан амьдрал нэрээ. Хөөрөөрөө байх шиг сайхан байхгүй. Яач. Энэ йогурт нь болохоор юу юм бэ? Алцгар амттай юм байна. Хандин мас юм десерт чиг байгаа өстэй. Тэнгүүлээрээ би өөрөө алцгардаа болохоор хитрхи тийм дэндүү алцгар болоод юм би. Ийм болчих. Тэр лүгээ орохгүй. Доош ингээд нудраад ийж Тэрийг болтолох уу? задлахгүйсэн юм. За. Тэгээд Гэтэ тоглоомч яг ийм байна. Ууж идэж мэдэхлээр ингээл зур уучдаг гэсэн баг. Тэнгүүдээ ингээд амталж. Тий, амталж тий ингээд найзтаа ингээд сууж мохлоос сонир гоё л юм байна. Анх удаа ийм их хоол хийж байгаа. Ингээ жоохон балмагтаад ах шиг байна. Өө. Би бол угаасаа нөгөө дөрвөн хамтаа дөрвөл ингээд мэдж байгаа. Дөрвөн хамтаа. Дөрвөн хамтаа. Тэгээ би чамд гоё ингээд амсалж байгаа байхгүй юу? Би угаасаа амсал гэж ирсэн. Тэгээ аль нь яг чиний чамд тохирох амт байна гэдгийг чи дараа нь хэлнэ шүү за. Надад бол ялт юу л байд юм бэ? Яг йогурт болохоор хитрхи чихэрлэг болоо йогурт бол биш. Тэгээ бусад нь бол яг тийм. Та дуух уу? Нармат л уу. Дотроосоо төгчж байгаа. Хамаг минут нэг хоол гаргасан. Задгаа. Шууд live хийж байгаа. Ер нь дандаа ингэдэг л байсан байх шүү дээ. Сүүжүү гэхээр л солонгос хоол гээл автоматар тэгээ бодцдаг ингээ мах шархаараа ч юм уу эсвэл нэг солонгос хоол идэхээр л сүүжүү гэж авч явдаг шүү дээ. Тэгээ бид нэр анх удаага ингэж хятад хоол, Япон хоолн дээр сүүжүүг ингэж ууж үзсэн. Ер нь бол ингээ ямар ч чанарын ялгаа алга. Зүгээр л хоол гоё амттай байхад тэгэл ямар ч уух юм тэгэл дагаал уусаал явчт юм байна. Надад бол сая чиний асууснаар чамд хариулахад ийм байна. Peach тэгээд юм юу grape-тэй нь болохоор илүү нэг юм Япон хоолтой айгу зохицоор юм санагдлаа. Тэгмээдлэр юу нь болохоор яг original нь болохоор юунтэй яг юм хятад хоолтой. Яг юм хятад халууныгоотой юм. Яг тэр нэг юм хятад хоол амт байдаг шүү дээ. Тэр нэг айгу гоё ингээд уусч орох юм шиг санагдлаа. Тэгмээдлэр харин яг юм йогурттай нь бол зөвхөн жинхэнэ нөгөө ууж агаал орой нэг тий эсвэл нөгөө нэг дангаар нь десерт тийм десерт маань эсвэл хосод уучлах юм шүү. Тийм тэгээд гоо харин йогурт уу. 3 дахь дугаар маань их сонирхолтой юм Аз хоолнуудаар тий Аз хоолтой ингээд хослож ингээд сүүжүүг хэрглэж үзлээ. Япон, Хятад тийм хоолнуудтай хэрглэж үзлээ. За тэгээд дараагийн очих газар ямар газар байхыг би ч мэдэхгүй байна. Ер нь тэгээд бид нар ерөөсөө мэдэхгүй байна. Тэгэх үү. Зүгээр л очиж. Жирэг тэнгэр байдаг. Сүүжүүг барайл очиж. Сүүжүүг барайл би ингээд айлын хаалга тогшоол. За тэгээд дараагийн дугаараар өнөөдрийнх ингээд найзтайгаа орж байгаа болохоор нэлээд ингэсэн дугаар боллоо. Тэгээд дараагийн vlog-оос дахиж уулзлаа. Баяртай. Баярлалаа. We're wet, we're together, we are here, we're Soju.